Саяны зураг ёстой гоё юм л да тий. Харин тийм ээ, чи миний зургийг хар л даа. Ёстой гоё гарсан байгаа тий. Хүш. Мандах бай. Зургаад оруулахгүй юм уу? Зүгээр ээ, зүгээр. Одоо тэгэхээр энэ зурагнуудаас яг энийг. Чи энийг хараач, бүр яг таарсан байгаа сте. Тийм байна те. Зураг дарж өгсөнд баярлалаа, найзаа. Одоо чи шууд энийг сонго заяа. За. Үгүй, анар хоёлаа 0 орох уу? Тэгээ та найз. За тэг. Чи 0 заас авчих. Үхсэн хойно. Энэ дүүрэн баяр хэзээ болцсон. Найзлуудаа аягдчаал уйлаа сууж байхад нь хэн очсон? Би л очсон шүү дээ. Найзаа майзаа гिचжээ. Энэ алтан цэцгэн ч гэсэн гэр орныхонтойгоо хэрэлдчихэл хонох газаргүйгээ явж байхад нь хэн гэртээ оруулсан? Би л оруулсан шүү дээ. Тэгсэн одоо найзаа найз найз ши найз баяч гिचих шиг. Бүр дургүй өргөө ачлаа хоёр новш чинь. Нөгөөд чи атсан. 0-д үлдчихлээ. Би түрүүлээд ирлээ. Өө цэц. Хүү, чи яатсан юм? Яавал гэж та. Ер нь найзлуудаа хаягдчиад ганцаараа уйлаа сууж байгаа чинь хэн очсон юм? Чи. Аа, тэгээ чи гомдоод байгаа юм уу? Ийм юм ч гомддог юм биш л та. Тэгээ яаж чад байгаа юм? Над найз гээд байгаа алтан цэцэг чинь чамайг над дээр хурж ирэл муулах юм. Аа, юу гэж муулах уу? Найзлуудаа хаягдсан арчаагүй охин л гэх юм л. Бүр тэгэж хэлдэг юм уу? Мэдэхгүй мэдэхгүй. Би сайн мэдэхгүй байна. Би 0 орлоо. Ганцаараа. Хөш. Чи одоо үхсэн үхсэнгээ яагаад байгаа юм? Яавал гэж дээ. Хөөе, чамаас нэг юм асуучих. За. Гэр оронгүй хонох газаргүй явж байхад чинь хэн чамайг гэртээ оруулсан? Чи Мэддэг л юм байна. Хэлэх үг мүг байвал хэлчихээрэй хөөе. Яасан гинэ найзаа? Хэлэх үг байна. Зөндөө байна. Танай найз гэдэг дүүрэн баяр чинь сая орж ирэл чамайг муулаад байт юм байна. Юу гэж? Дандаа гэрээсээ хөөгддөг бүтэхгүй охин гэж юм за. Аа. Хөөе. Хөөе. Хүүш. Чи бүр ийм байсан юм уу те? Миний тэр найзуудаа хаягдаад арчаагүй байх чамд өстэй ямар ч хамаагүй шүү заа юу. Тэгвэл штэ хөөе. Миний тэр гэрээс хөөгдөх чамд ч хамаагүй за. Тэр чинь угаасаа надад ямар хамаатай юм? Би чиний тэр найз юм гэж чи яаж мэдтий? Надад мандахай хэлсэн заа юу. Чи намайг байнга азгүй амьтнаар нь дууддаг гэжтэй. Чи ч гэсэн намайг гэрээс хөөгддөг арчаагүй охин гэдэг гээстэй. Тэгдэг гээстэй хөөе. Би юу? Би эзэд тэгсэн юм. Би лам мэдэхгүй шүү. Хөш. Ер нь энэ л чи бид хоёрын хооронд хор утгаад яваад байгаа юм шүү. Юу хор? Ямар хор? Хор мор гэж өстө мэдэхгүй шүү би. Тэгсэн юм байна л да мандахай. Найзаагаа уучлаарай. Намайг ч гэсэн уучлаарай. Хоёлаа гарч 6 дарах найзаа. Тэгээ найзаа. Хоёр мөнгөлөгчөн. За за гарч 6 дээр. Ганцаараа. Хамгийн том хүсэл минь зөвхөн чи байх болно.